Бидний хүрээлж байгаа өнөөгийн энэ стресстэй амьдралд ая тухтай, тухлаг чанартай амралт хэзээ хэзээнээс илүү чухал болж байна. Сайн байна уу? Би In Cruises компанийг үүсгэн байгуулагч, ерөнхий захирал Майкл Хатчисон байна. Манай компанийн талаар мэдээлэл авахын тулд надад 2 минутын хугацаа зарцуулж байгаа та бүхэндээ маш их баярлалаа. Танд хоёр асуулт тавихыг зөвшөөрнө үү? Хэрвээ танд төлбөрийнх нь талыг төлөөд хилийн чандад ая тухтай, тухлаг амрах олон удаагийн боломж олдвол та болон таны гэр бүлд энэхүү боломж үнэ цэнтэй байж чадах уу? Та тансаг ая тухтай тухлаг амралтанд үнэ төлбөргүй амарч, сэтгэл ханамж, баяр баясгалаа бусадтай хуваалцсанаар их хэмжээний орлого олох боломжийн талаар илүү ихийг мэдэж авахыг хүсэж байна уу? Би удаан хугацаанд ажилласны эцэст EDS, Tony Robbins, Speechworks, Dun and Bradstreet компаниудтай хамтран InCruises компанийг байгуулсан юм. Би өөрийн түншүүдтэй үнэ цэнтэй, өндөр ашигтай байх бизнесийг эхлүүлэхээр зорьсон юм. Энэ нь ч надад өдөр бүр аз жаргал авчрах болсон. Дэлхийн аялал жуулчлалын холбооны хамгийн хурдан өсөн дэвжиж байгаа компанийн нэгээр InCruises компанийн аялал аль хэдийнэ тодорч 150 гаруй оронд гишүүдтэй болжээ. Сүүлийн 10 жилд Далай тэнгисийн аялал асар их эрэлттэй болсон юм. Энэ нь 8 триллион долларын өртөг бүхий тэнгисийн аяллын салбарын хамгийн хурдан өсөлттэй хэсэг болж нэгэнт амжсан. Тэнгисийн аяллын давуу тал асар их байдаг. Та үүргэвчээ олон дахин баглаж зөөхгүйгээр нэг л удаа хөлөг онгоц руугаан зөөж, өрөөндөө тухлан бүх дэлхийгээр аялаж, шилдэг тогоочтой дээд зэрэглэлийн зоогийн газраар өдөр шөнөгүй, үнэгүй хүссэн цагтаа тансаг амттанаар үйлчлүүлж, мөрөөдөж явсан зугаа цэнгэлийн үзүүлбэрүүдээ шууд өөрийн өрөөний тагтнаас хоёрхан алхмын зайнаас аяллын туршид үнэгүй үзэж сонирхох боломжтой юм. Бид үнэт туршлагадаа тулгуурлан аяллынхаа үнийг хямдруулж чадсан. Энэ нь манай компанийн гишүүнчлэлийн хөтөлбөрийн ачаар боломжтой болсон бөгөөд гишүүдийн маань хувьд хэдэн мянган долларыг хэмнэх нь хэвийн л үзэгдэл болсон юм. Аялын гишүүдийн тоо жилээс жилд өсөн нэмэгдэж байна. Манай аялагчид ихээхэн мөнгийг хэмнэж байгаад бусдыг урин дуудснаар урамшуулах хөтөлбөрт хамрагдах нь үнэхээр сонирхол татах зүйл юм. Энэхүү хамтын ажиллагааны хөтөлбөрийг бид InCruises гэж нэрлэдэг. Тийм шүү. Хэн ч бай манай гишүүнчлэлд хамрагдах боломжтой бөгөөд манай InCruises аяллыг бусдад танилцуулснаар танд жил бүр дэлхийгээр үнэгүй аялах алтан боломж нээгдэх болно. Манай аялал нь таны ойр орчмын хүмүүст хичнээн үнэ цэнтэй аялал болохыг мэдэхийн хэрээр та үүнийг илүү шамдан хийх болно. Манай компанийн гишүүд хамгийн өндөр өгөөжтэй маркетинг төлөвлөгөөгөөр ажиллацгаадаг бөгөөд таны танил хүмүүс дунд аялалд дуртай, үүний зэрэгцээ сардаа 500-аас 1000 долларын орлого олох, түүгээр ч барахгүй өөрийн ажил амьдралыг үндсээр нь өөрчлөхийг хүсэх хэн нэгэн байхгүй гэж үү? Мэдээж байгаа. Байх байхдаа бараг 90% нь байгаа. Өндөр цалинтай, бусдыг компанидаа урин дуудсаны төлөө урамшуулал хүртдэг, жил болгон далай тэнгисээр аялдаг, 5 эсвэл 6 түүнээс ч илүү цифрээр тоологдох хэмжээний мөнгөн орлого олдог энэхүү бизнесийг эрхлэх сонирхолтой хамтран зүтгэгчид таныг тойроод хэдэн зуу гараан байгаа. Тэгэхээр манай олон улсын InCruises компанийн гишүүнчлэлд нэгдэн орохыг бид танд санал болгож байна. Манай InCruises аялын хөлгийн бүхэгт тантай тун удахгүй уулзах мөчийг бид тэсэн ядан хүлээж байна.